Оройн төргийн үзэгчтэй халуун зэг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэж байна. Эхний мэдээллийг танилцуулъя. Улсын хурлыг тараахаар гарын үсэг зурсан гишүүд шийдвэрээсээ буцаж эхэлсэн нь. Өнөөдөр эрх баригчдын бүлэг ерөнхийлөгчийн хориг болоод улсын хурлыг тараах асуудлыг хэлэлцэхээр байсан ч тодорхой шийдэлд хүрч чадсангүй. Манай сэтгүүлч Өнөр Цэцэг төрийн ордноос мэдээлэх болно. Бүлэг 64 гишүүн 33-27-оор хуваагдсан. Та бол 33-ын бүлэгт нь хариалагдаад өсөл бодол нэгдээд явж ирсэн. Тэгэхээр 33-ын бүлэг талаас улсын хурлыг тараахыг дэмжиж гарын үсэг зурж эхэлсэн шүү дээ. Энэ дээр та тэр 33-ын бүлэгтээ үл эсрэг байр суурьтай байна гэж ойлгож болох уу? Би Монголын төрөл 30 гаруй жил ажиллаа. Агентлагийн дарга хийж байсан. Монголын төр зүтгэсэн. Тэр 33 27 болцсон юм одоо энэ дотор би байж байна. Би туршлагатай хүний хувьд бол тийм бол байхгүй. Тухайн үед бол яг тэ 33 27 гэдэг нь биеийн биеийн холдыг таарсан хүмүүсийг л ярьж байгаа ч тийм бол байхгүй. Зүгээр одоо ингээд энэ манай зарим гишүүдтэй ярьж байхад бол яг хөө тэгээ зурцсан тэгээ яг үндсэн хууль муулийнхаа одоо шинжилгээг төрөгдөхий энтэйгээ уялдуулаад 8 сарын өмнө гисэн одоо юугаа хийчих шинэ парламентаа бүрдүүлчих гэдэг утгаар л одоо бид зурцсан юм аа. Гэхдээ энийг бол сайн бодох хэрэгтэй байна гэж. Энэ их хурл зурсан гишүүд одоо ухраад эхэлсэн гэсэн үг үү те? Зурсан гишүүд гарын үсгээс одоо буцаад эхэлсэн гэсэн үг үү те? 2-3 гишүүн бол одоо тийм байна. Одоо бид нэр бас бодоод байсан чи энийг болтоос өөртөө бодох хэрэгтэй байна. Олон талаас нь сайн бодож үзэх хэрэгтэй байна. Мөрийн хөтөлбөрийн одоо бас нэг 70% хэрэгжилтэй явж байгаа шүү. Миний тоосч байгаагаар бол. Би одоо Дархан Голын аймгаас сонгогдсон. Одоо би тэр сонгогчтойхоо өмнө миний амлсан амлалт 90 орчим хувийн бэлттэй явж байгаа. Тараах нөгөө тогтоолт яг хичнээн хүн гарын үсэг зурсан юм бэ? Та зурсан уу? Мэдгүй, би л зураагүй. Тэний улсын хурл тарах гэдэг асуудал чинь биш дангаараа шийдэж чадах гэдэг шүү дээ. Жишээ нь сонгогч олон төрөөс асуух хэрэгтэй. Ийм л асуудал маш нөхцөлтэй их хэрэгтэй асуудал. Би сая тойргороо яваад 5 сумаар ороод ирэхэд бол иргэд бол ер нь дэмжихгүй л байл. Тарахайгүй? Тийм хандлагатай байл. Тэгэхээр та дэмжихгүй гэсэн үг үү? Иргэдийнхээ байр суурийг л барьж шүү дээ. Яг одоогийн байдлаар хичнээн гарын үсэг зураад байгаа юм бол танд ер нь мэдээлэл байна уу? Над ерөөсөн мэдээлэл алах. Сони хэвлэлээр бол жоохон худлаа зүйл гараад одоо жишээлбэл зураагүй бидний зурцсан битээ тиймэрхүү юм нэлээд гарч байгаа юм бэл. 47 гишүүн гэдэг тоо худлаа юу? Одоо жишээлбэл 47 46 л болж таарах нь би л байна. Ер нь бол одоо хугацаанд сонгуулаа хийх хэрэгтэй гэж үзэж байгаа юм уу? Наан таруул ямар одоо сөрөг үр дагаврууд бий гэж үзэж байгаа юм? Өнөөдөр ер нь бүлгийн хурлын нийлээ ярих байх. Ер нь иргэд бол дэмжихгүй л хамтал. Ерөнхийлөгчийн хоргийг та ер нь юу гэж бодож байна? Тодруулах юм бол одоо энэ үндсэн хуульд ард нийтийн санал асуулга явуулах тогтоолд бол хориг тавилаа шүү дээ, тий. Өнөөдөр бас хилцэх юм байна. Өнөөдөр бүлгийн хурлаар яриад шийдвэр гарна. Гишүүд хоригтой нийлээ ажиллаад ирсэн учраас бол иргэд бол санал бодлоо хэлсэн байгаа. Тийм л одоо үндслээр л хамтах болов гэж бодож байна. Таны албан балакн дээр хичнээн гарын үсэг зурсан юм байна. Минийхтэр огт зураагүй. Би өчигдөр өнөрөө тайлбар хийсэн шүү дээ. Нэгдүгээр миний албан балакн дээр гар үсэг зурсан юм огт байхгүй. Хоёрдугаар би огт зураагүй өөрөө. Тийм. Улсын хурлыг тараах асуудал дээр ер нь хичнээн гишүүн нэгдэж гарын үсэг зураад байна. Хөө тэрийг би мэдэхгүй байгаа. Өчигдөр би хэвлэлийн хурал хийхдээ хэлсэн. Ер нь хэдэн гишүүн гар үсэг зурсан энэ асуудал албан ёсны асуудал биш. Өнөөдрийн бүлгийн хурлаар асуудлыг ярих нь бид хоригийн асуудлаа ярина. Тэгээ цаг үеийн нөхцөл байдалтай холбоотой ус ярина. Улсын хурлыг тараах асуудлаа бас ярих юм байна тий. Яг хөө энийг ярина албан бус асуудал байгаа юм. Яг албан ёсоор тавигдсан асуудал байхгүй. Гэхдээ мэдээж энэ хүрээнд яригдах болов гэж бодож байна. Ер нь намын бодлого нь ямар байгаа их хурлыг тараах асуудал дээр? Намын бодлого гараагүй шүү дээ. Албан ёсоор. Тий. Гишүүд өөрсдийнхөө итгэлэмжтэй л санал гаргасан. Түүнээс намын бодлого жоохот гараагүй. Таны хувь хүний байр суурь би нэг хувийн байр суурь илэрхийлж болохгүй. Тэр бүлгийн байр суурь болчтой учраас. Таны байр суурь ямар байгаа вэ? Гарын үсэг зурсан уу? Одоо ер нь бүлгийн яг албан ёсны шийдвэр гараагүй шүү дээ. Одоо өнөөдөр хуралдаж шийдвэр гаргах. Гишүүд нэгдээд гарын үсэг зураад 47 болчлоо гэдэг ийм мэдээлэл төвлөр гараад ирсэн. Та яг албан ёсоор бол ямар нэг бланкн дээр албажуулж ер нь бол тийм шийдвэр гарсан юм бол ерөөсөө байхгүй. Гишүүдийн дунд тийм ер нь бол албан ёсны тийм цаас яваагүй яг. Одоо өнөөдөр л яг албан ёсоор бүлэг ярилцаал одоо Монгол Улс ерөнхийлөгчөөс тавьсан хоргийг яаж шийдвэрлэх юм? За улсын хурал нөгөө ард нийтийн санал асуулгаа хэрхэн яаж явуулах юм? Тэгээд энэ сонгуультайгаа хамт явуулж чадах юм уугүй юу гэд
энэ асуудлууд яг өнөөдөр яриад шийдэх байна. Таны хувь гишүүний байр суурь ямар байгаа юм? Ээлжид бус сонгуулийг явуулчих гэж байгаа мó? Эсвэл хугацаанд нь явуулах нь зүйтэй гэж үзэж байгаа мó? За яг ер нь бол одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээр Хууль зүйн сайд нямд орж өөрийн төрсөн хүүхдээ элчин сайдаар томилуулах гэж байна. Түүний бэр засгийн газрын өндөр албан тушаалд ажилд орсон гэх мэдээллүүд гарах болсон. Мөн төрийн 2 цагдаа хүний аминд хүрсэн байж болзошгүй асуудлыг болоод цагдаагийн хурандагийн байранд автомат тоглуулсан асуудлыг заргийн сурвалжлагч нар баримтаар нь гаргаж ирсэн. Энэ асуудлаар нямд орж сайдаас мэдээлэл авах гэсэн боловч хариулж өгсөнгүй. Та ямар байр суурьтай? Би коридор дээрс өгөхгүй танад мянгуудаа гэсэн. Хүн хилцэх хугацааны асуудлаар маш олон хүмүүс ялж авсан байна. Энэ Чи надтай уулз. усныгаа уулзч болдгүй. Чи надад уу? Та Хүүгээ одоо элчин сайдаар томилуулад бэрээ бас албан тушаал томилуулсан гэдэг ийм мэдээлэл байна шүү дээ. Энд дээр та мэдээлэх үү? өгөн тэгтээ чамд өгөхгүй. Би сэтгүүлч учраас асууж цайдаа. Чи надад ерөөсөө сан биш. Энэ тал дээр та мэдээлэл өгөхгүй мө? Би чамд өгөхгүй гэж одоо мөнгөдөөтэй ярьсан. Цагдаагийн хурандагийн өөрийн эзэмшлийн байшинд нь автомат тоглоом ажиллаж ирснийг бид нэр сурвалжиллаа. Энэ таны салбарт хариуцлахгүй байдлууд гараад байгаа юм шүү. Энэ дээр Цагдаагаас очижсоо би тантай ярьж өгөхгүй гэж хэлвэ. За та бүхэнд мэдээллийг төрийн ордноос шууд амжуул үзүүллээ. Хууль зүйн сайд нямд барьжуул ганцхан 25 дугаар суугдлын эзэд ярилцлага өгнө. Өөр хэвлэлтэй үл харьцахгүй гэдэг ийм байр суурийг сайн хэлж байна. Тэгэхээр тэрээр хүүгээ бас албан тушаалд томилуулсан, бэрээ бас албан тушаалд томилуулсан цагдаагийн салбарт маш хариуцлагагүй ийм үйлдэлүүд гараад байгаа. Үүн дээрээ бас тодорхой мэдээлэл өгөх баха гэж бодсон үүднээс түүнээс зарим асуудлыг тодрууллаа. Тэрээр үл мэдээлэл өгөхөөс ийгүү татгалцсныг та бүхэн сая харлаа. Мэдээллийг зариг шууд амжуул үзүүллээ. Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаа 10 цагт эхлэх байсан хурал 11 цаг 45 минутанд эхэлсэн. Хурал энэхүү цаг гаруй хоцорсон нь хотын дарга амар сайхныг огцруулах асуудал гарсантай холбоотой гэх мэдээлэл гарсныг холбогдох хүмүүс өвөөсөглөө. Тодорхойлбол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Бат сайхан амар сайхныг огцруулахаар төлөөлөгч нарын гарын үсгийг цуглуулж эхлээд байгаамаа. Хин зүгсэн. Харин та нарт Үгүй албаасаар ямар ч юм ирээгүй шүү дээ. Багхгүй. хизээ ирж ээж энийг хилцсэн боломжтой. Хизээ ирэх гэж өргөн бариул шүү дээ. Хизээ өгвөл хэд хоногийн өмнө ч юм уу өгвөл хилцэх боломжтой. Гэхдээ ер нь бол иргэдийн хурлаар хэлцэх асуудлыг 1 хоногийн өмнө засаг даргуудад төлөөлөгч юм санд гаргууд ядаж 1 хоногийн өмнө асуудал өргөн барих хэрэгтэй байхгүй. Тэгжээж одоо юу гэдэг тэргүүлчдийн хурлаанаар орно. Тэгтээ дэгийн дагуу хэлцэх учиртай. Тэгэхээр өнөөдөр одоо ямар нэгэн байдлаар асуудал хандаагүй байхад бол өнөөдрийн чуулганаар ямар ч тийм асуудал байхгүй. Зүгээр магад зүгээр таны асуугаад байгаа шиг юм болвол тэгээ хуулийн дагуу явна. Тэр хууль нь өргөн барьсан өдрөөс хойш 15 хоногийн дотор хэлцэх учиртай байхгүй. Өнөөдөр 10 цагаас хуваагдaltaй байна гэдэг юм. Хин тэгээд байгаа. Яг хүмүүс юм ярьж тийм байгаа юу? Алга байна шүү дээ. Одоо хаана вэ? Хэрэлдэж байгаа хүмүүс байна уу? 2 хуваагдаад өглөөнөөс хойш 1 цагийн хугацаанд 2 хуваагдаад хурлалсан гэж байна л да. Нэг хэсэг нь орж ирж байгаа юм. Яарсан. Таад чи хаанаас юу одоо сонссон? Өглөө 10 цагт эхлэх байсан хурал эхлэхгүй 11 цаг өнгөрчлөө. Ямар шалтгаанаар ингэж тоочлоод Ус сувгийн удирдах газрын 60 жилийн хой болж байгаа. Тэгээд Улаанбаатар хотын цэвэр усны ундны одоо түгээх тэр хэрэглээний асуудлыг удирдах тийм ухаалаг автомат тийм удирдлагын хяналтын төвийн одоо үйл ажиллагаа өнөөдөр нэгдсэн. Өнөө өглөө болсон. Тэгээд тэр нь өөрөөр хэлбэл Азийн хөгжлийн банкны тусламжтайгаар 3.7 сая $10 одоо ийм удирдлагын хяналтын төв одоо шинээр бий болсон. Энэ нь бол одоо өөрөөр Улаанбаатар хотын хэмжээний бүх цэвэр усны ундны хэрэглээг тэр удирдлагын төвөөс хянана гэсэн үг. Ямар нэгэн аваар гарлаа гэхэд л одоо ерөөсөө шууд газар дээр нь хаан ч юм одоо усныхаа шугамыг хаан тий нээн гэдэг ч юм уу аюулгүй байдлаа хангах бүх боломж болцоо онгойж байна гэсэн. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хот илүү одоо юу гэдэг өндөр технологийн салбарыг одоо өөрсдийн ажил амьдралаар нэвтрүүлж байгаа нэг том тод жишээ өнөө өглөө болсон байхгүй юу? Тэр нь өглөө 9:30-аас эхэлсэн. Тэгээ хотын дарга бид хоёр очиж оролцоод
Яг 10-таа уралдаад орж ирсэн. Зарим төлөөлөгч нар тэнд байгаа. Одоо ингээд цуваад ирж байгаа байхгүй юу? Нийтлийн хуралдаа одоо хэдэн сартаа нэг болдог шүү дээ. Тэгээд цуглах болгондоо ерөөсө цагтаа цуглахгүй. Үгүй шүү дээ. Сүүлийн одоо 3-4 та ирэхгүй байгаа юм уу? 3-4-5 сарын уралдаад нэг ч удаа одоо цаг хойшилсан юм байхгүй. Яг тэгтээ болсон тэргүүлчтэй уралдаан 9-0 гэсэн бол яг 9-0 эхэлдэг л болсон шүү дээ. Одоо 11 Өчигдөр өглөө бид нар тэргүүлчтэй хурал хийсэн. Өглөө 9-0 гэхэд яг хурал эхлээд явж байсан. Өнөөдөр бол нэг юм хүндх шалтгаан гарсан байхгүй. Хотын даргаыг ер нь огцруулах цаг үе шаардлага юу гэж та юм? Би байхгүй гэж харж байна. Ямар шаардлага байна? Улаанбаатар хотын харилцааны асуудал байж магадгүй. Тэр одоо бүгд тендерийн асуудлууд нэлээд оройтснаас болоод бүтээн байгуулалтын ажлууд хоцорсон гэдэг үндслэлийг Бацаан төлөөлөгч ярьж байгаа юм байна л да. Ер нь энийг та хүлээн зөвшөөрөх үү? хүлээн зөвшөөрөхтэй ч биш. Хөрөнгө оруулалтын ажлуудыг хийхэд их төвөгтэй зүйлүүд байдаг. Танисны асуугаад байгаа төсвийн асуудал, зургийн асуудал, газар чөлөөлтийн асуудал гэдэг маш олон асуудлууд бий. За тэгээ тендер чи өөрөө хуультай. Тэр хуулийн дагуу бүх процессыг явуулна гэхэд бас их олон юутай. Зовлон бэрхшээлүүд туулдаг байхгүй юу? Тэгээ тэр нь бол одоо юу гэдэг ингээд цаг хугацаа жоохон хойшилсан юм шиг тийм одоо юмнууд байж магадгүй. Гэхдээ ямар ч байсан энэ жилийн хийгдэх ёстой хөрөнгө оруулалтын ажлууд одоо зохиц журмынхаа дагуу би явж байгаа л гэж бодож байна. Тендеруудыг хугацаанд таны асуугаад байгаа хөрөнгө оруулалтын ажлуудын явцыг бид нар 10 дугаар сарын чуулган дээр одоо яг албан ёсоор тайлангийн одоо сонсноо явцаа танилцуулаа гэдэг хотын даргад одоо бид нар яг үүрэг өгөөл байж байна. Тэр үед бол дэлгэнгүй ярина. 4 ээлжээр хичээлдэг сургуулиуд нийслэл байна. 3 ээлжээр хичээлдэг сургууль байхгүй болгоно гэдэг асуудал ярьсан. Тендерууд хугацаанд зарлагдаагүй ус болоод бүтээн байгуулалтын ажлууд хоцроод байна. Энийг ер нь цаашд яах юм? 4 ээлжээр хичээлдэг сургууль 133 дугаар сургууль 4 ээлжээр хичээлдэг. Тийм нэг тийм зовлонтой байгаа. Ер нь 2 ээлжинд оруулна гэдэг засгийн газрын хөтөлбөрт үйл ажиллагааны хөтөлбөрт байж байгаа шүү дээ. 2 ээлжинд оруулах бүхэл арга хэмжээг авч байгаа. Бүхэл арга хэмжээ байр савуудыг яаж бэлтгэх, одоо таны тэр улс нийслэлийн төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа одоо сургууль цэцэрлэгийн барилгын ажлуудыг яаж дуусгах вэ гэдэг юмнууд ажлууд явж байгаа. Энийг хотын даргуулаад түүний харьяа байгууллагууд бүгд одоо зохион байгуулад ажлын байрныхаа тодорхойлолтын дагуу ажиллаа хийгээд явж байгаа. Тэгэхээр та бүх сэтгэлжлээ. Хотын даргаыг огцруулах тухай асуудлыг бол одоо өнгөрсөн чуулган дээр манай нийслэлийн иргэдийн хурлын төлөө багц сайхан тавьсан. За тэгээд гарын ус үзүүлэх ажил бол явж байгаа юм байна. Тэгээд өнөөдрийн чуулган дээр хэлцэхсэг бол мэдэхгүй. Та гарын үсэг зурсан уу? Зурсан. Ямар шалтгаанаар зурсан юм бэ? Яг ер нь одоо энэ нийслэлийн ажил бол явахгүй шүү дээ. Өнөөдөр 9 сар дуусаад 3 дугаар улирал дуусч байна. За тэгэхэд бол хөрөнгө оруулалтын ажил ерөөсөө 39% нь дөнгөж 39% нь одоо гэрээ байгуулагдсан байна. 100% гүйцэтгэлтэй нэг ч ажил байхгүй. Тэгэхээр энэ нийслэлийн ажил одоо цаашаа нийслэл гэдэг бол ерөөсөө нийслэлийн засаг дарга нийслэлийн иргэдийн хурлын дарга гэдэг хүмүүс бол санал асуудал албан тушаал гэхээс илүү одоо нийт нийслэлчүүдийн одоо ая тухтай амьдрах орчныг бүрдүүлэх, за нийслэлийн иргэдийн өмнө толгомцсон асуудлыг шийдвэрлэх ёстой хүмүүс. Тэгэхэд бол өнөөдөр ямар нэгэн байдлаар одоо нийслэлийн иргэд рүү чиглэсэн ямар ч бүтээн байгуулалтын ажил алга байна. 9 сар дуусч хахад тендерийн ажлууд нь эхлээгүй явж байна гэдэг бол энэ нийслэлийн ажил амьдрал цаашаа явахгүй байна гэдэг нь бол харагдаж байна. Нийслэлийн Монгол Ардын намынхан эвтэй байж ингэж ажиллаа цааш нь хийж болохгүй юу? Одоо ингээд хоёр хэсэг хуваагдсан байдал одоо хүртэл байсаар байгаа юм. Эндээс ажиглагдаж байна л да. Энэ бол хоёр хэсэг хуваагдсан гэхээс илүү өнөөдөр нийслэлийн би бас сая хэллээ те нийслэлийн иргэдийн өмнө тулгымцсан асуудлыг шийдвэрлэх ёстой. За тэгэхэд бол өнөөдөр тийм ажил явагдахгүй байна. Ерөөсөө нийслэлчүүд рүү чиглэсэн хөрөнгө оруулалтын ажлууд энэ жил 460 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдэх ёстой. 260 орчим төгрөгийн. Тэгэхэд одоо 460 ажлаас дөнгөж 180 гэрээ байгуулагдсан, цаасан дээр гэрээ байгуулагдсан байна. Газар дээр одоо хэрэгжиж байгаа 100% гүйцэтгэлтэй нэг ч ажил байхгүй. Тэгэхээр бид нар одоо энийг хараад өнөөдөр нийслэлчүүдийн өмнө толгомдоод байгаа асуудлуудыг зүгээр хараад бол сууж болохгүй. Би бол бодож байгаа өнөөдөр энэ иргэдийн хурал хуралдаж чадахгүй байна. Ажлын хороод хуралдаж чадсангүй. Одоо нийслэлийн 2040 он хүртэл хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний концепцийг өнөөдөр хэлцэх гэж байгаа. За тэгэхэд аз жаргалтай хот хороо 18 хүний бүрэлдэхүүнтэй оролцох ёстойгоос 3 хүн ирээд хуралдаж чадаагүй. Хууль эрх зүйн хороогоор нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хэлцэх байсан боловч материалаа тараагаагүй гэдэг үндслээр одоо иргэдийн хурал маань тэр асуудлаа хэлэлцсэнгүй. Тэгэхээр иргэдийн хурал хуралдаж чадахгүй байна. Засаг дарга одоо түүний тамгын газар ажиллаа хийж чадахгүй байна. Тэгэхээр бол энэ нийслэлчүүдийн эрх ашигыг бодоод эрх жилийн сонгуулийг хүртэл хүлээхгүйгээр иргэдийн хурал тархан зүйтэй гэж би бол үзэж байгаа. Тантай хамт хэдэн хүн өнөөдрийн асуудлыг тантай хамт хэдэн хүн гарын үсэг зурсан бэ?
За ер нь засаг даргаыг огцруулах асуудал бол 15 хүн гарын үсэг зурснаар өргөн барьдаг. За би бол бацаахан төлөөлөгчийг зуруулаад эхлээд явж байхад нь зурсан. За өнөөдөр хэдэн хүн болж байгааг би мэдэхгүй байна. Бацаахан төлөөлөгчнийг ажлын албанд юусоо өгөөгүй байгаа гэх энэ талаар танд мэдээлэл байна уу? Гарын үсгээ одоо цуглуулад гарын үсэг бүрэн болохоор л өгөх байх. Хэд болж байгааг нь би бол хэлж мэдэхгүй байна. Гарын үсэг зурагдаад эхлээд явж явах үед нь зурсан. Тэрийг одоо шууд Өглөөнөөс хойш манын булаг одоо нийтхийн хуралдаж чадахгүй цаг 30 минут орчим болж байл л да. Тэгээ манын булаг 2 хуваагдаад яг энэ асуудлаар хуралдсан гэсэн ийм мэдээлэл байна. Энэ бол тийм байхгүй. Ер нь одоо иргэдийн хурлын өнөөдрийн байгаа байдал маань энэ. Би түрүү бас хэлсэн тэр ард жаргалтай хороо хуралдахад 18 хүн ирэх ёстой байхад 3 хүн ирж байна. За тэгээд одоо энэ нийслэлийн 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний концепц гээд чухал асуудлыг хилцэх гээд байхад 3 төлөөлөгч ирээ сууж идэг. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хилцэх гэж байхад материалаа тараагаагүй байдаг. Ийм асуудлууд байхад бол энэ иргэдийн хурал одоо цаашаага тарах ёстой. Нэгжийн тухай хуулийн 15-ын 1-1 заасан байдаг. Нийт төлөөлөгчдийн 3/2 нь гарын үсэг зурснаар тухайн иргэдийн хурал хугацаанаас өмнө тарна гэдэг. Одоо нэгэнт улсын их хурал дээр бас одоо энэ улсын их хурал тарах тухай асуудлууд яригдж байна. Энэ үед бол одоо иргэдийн хурал цуг тараад цуг сонгуулаа хийгээ явах нь бол зүйтэй гэдэг тийм байр суурьтай байна. За гарын үсэг зурвал процесс бол явж байгаа. Тэгээ хуулийн өрөө нөгөө босхийг та бүхэн мэдж байгаа шүү дээ. Босх тоог мэдж байгаа. Ямар ч байсан зурвалах процесс бол үргэлжлээд явж байгаа гэж ойлгож байна. Хэдэн хүн зурсан байна вэ одоо? За яг тэд гэж хэлэх одоохондоо хэлэхгүй. Тэгээд яг шаардлагатай гэвэл 15 хүний гарын үсэг бүрдэнгүүтэл бид нар өргөн барина гэсэн байна. Ямар шалтгаанаар? Үндэслэл нь юу вэ? Албан тушаалаас чинь төлөөсний төлөө та Үндслэлээ та хэлээд гарын үсэг цуглуулж байгаа юм уу? Эсвэл өөр их Үндэслэл нь бол их тодорхой. Тэгээ үндэслэл нь бол их тодорхой. Томилогдсоос хойш юу хийсэн гэдгийг бол одоо сэтгүүлчид ч мэдж байгаа, Улаанбаатар хотын иргэд ч мэдж байгаа, бүх хүмүүс мэдж байгаа. Тийм учраас бол бид бол одоо ямар ч байсан бид гэж хэлж байгаа. За би бол огцруулах байр суурин дээр хатуу зогсож байгаа. Одоо огцруулаад ажлыг сайжруулах үүднээс өөр хүн томлоо явах нь бол туйлын зөвөө гэдэг ийм байр суурьтай байна. Цуглуулаа гэхэд одоо дараагийн хотын дараа хурдан томилогдоод ажил цаашаа явах юм нөхцөл бүрдэггүй. Харин эвтэй байж байгаа шахаж шаардаад үлцэн хугацаанд ажиллаа хийж болохгүй юу? Хангалттай хугацаа өнгөрсөн гэж бодож байна. Өнгөрсөн хугацаанд бол одоо та бүхэн мэдж байгаа. Ер нь бол одоо би зүгээр ганцхан жишээлье. Нийслэл хотод нийслэлийн төсвөөр 460 ажил хийгдэх. Төсөвт ажил хийгдэх ийм одоо төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэрний дөнгөж 160 буюу тийм ээ 33% нь одоо гэрээ хийгдээд явж байна. Бусд нь хийгдэггүй. За энэ бол маш том нэг шалтгаан гэж бид үзэж байгаа. Тийм учраас бол одоо энэ ажлыг сайжруулад одоо явах нь зүйтэй. Энэ хүнээр одоо ягаад би одоо 6 сарч байр суурь илэрхийлж ясан. Энэ одоо бүтлгүй хүнээр удирдуулах нь бол одоо нийслэлийг удирдуулах нь бол төлөө утахгүй зүйл байл гэж үзэж байна. Өнгөрсөн онтой харьцуулж үзв одоо 160 ажил дөнгөж гэрээнд гарын үсэг зураад явж байна гэж байна. Өнгөрсөн онд үдээд яг ажлууд ямар явцтай байсан бэ? Өнгөрсөн онтой харьцуулсан статистикийг би олж харсангүй. Тэгвэл бол ямар ч байсан өнгөрсөн 17-18 онд бол нэлээд өндөр хувьтай бид нар бол ажиллаа явж ясан гэдгийг би мэдэж байна. Тийм. За 10 бол хүрсэн тийм. 10 бол хүрсэн. Та энэ огцруулъя гэд байгаа үндсэн шалтгаан нь таныг албан тушаалаас чөлөөлснөөс болоод ингэж ийнэ гэдэг байр суурийг хотын дараагаас илэрхийлж ирсэн шүү дээ, тий? Тэр бол шалт өөр тусдаа асуудал. Тэр бол одоо өөрөөр хэлбэл нийслэлийн эрх ашигын асуудал тэр бол жижигхэн асуудал. Ягаад гэвэл нэг агентлагийн даргаыг чөлөөлөх хэсэг асуудал бол тэр бол жижиг асуудал шүү дээ. Тэрнтэй бол огт холбоогүй. Бид нэр хамгийн гол нь бид нэр 2016 онд одоо аз жаргалтай хот бий болгоно гэж гаргаад ирсэн. За энэ мөрийн хөтөлбөр хэрхэн хэрэгжиж байна гэдэг асуудал хамгийн чухал асуудал. Нийслэлийн иргэдэд бид нар хурж ажиллаж чадж байна уу гэдэг хамгийн гол асуудал. Тийм учраас бол энэ асуудлыг бол цаашдаа тавиад яваад ямар ч байсан одоо нийслэлийг нэлээд тийм одоо зоригтой эрч хүчтэй хүнээр одоо удирдуулах нь зөвөө л гэж бодож байна. Дараагийн мэдээг танилцуулъя. Нийслэлд хийгдэх бүтээн байгуулалтын ажлын дөнгөж 30 гаруй хувь нь хийгдэж байгаа юм. Бүрэн дууссан нэгч ажил байхгүй гэж төлөөлөгч нар хэлж байна. Тухайлбал зам засварын ажилд зарцуулах 800 сая төгрөгийн задаргааг дөнгөж өнгөрсөн 7 хоногт хийснийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь ардчилсан намын бүлэг шүүмжилж байна.
За 2018 оны 12 сарын 5-нд 2019 онд Улаанбаатар хотод юу хийх вэ гэдэг төсвийн нийслэлийн иргэдийн хурал баталдаг. За ер нь өмнөх жишгүүдээрээ бол тухайн оныхоо 2 сар гэхэд төсвийн задаргаа бол хийгдэж дуусдаг. 4 сар 5 сар гэхэд газар шороо бүтээн байгуулалтын ажлууд бол хийгдэж явах ёстой. Гэтэл энэ жил бол энэ ажил маш их удаашрсан. Учир шалтгаан юу вэ гэхээр нийслэлийн удирдлага солигдсон. Солигдно гэж 2-3 сарыг алдсан. Үүний дараа агентлагийнхаа нэрүүдийг өөрчилсөн. Жишээ нь агаарын бохирдлыг бууруулах газар гэж байгаа бол үүнийг тэмцэх газар болгосон. Агентлагийн дарга нараа чөлөөлсөн. Өөрийнхөө практикт үйлчилдэг, цүнх барьдаг хүмүүсээ дарга болгосон. За энэ хэрээр 2-3 сар агентлагийн ажил гацсан. Тамгагүй болсон. Нэр хаягийг сольсон учраас албан бланкууд өөрчлөгдсөн. Нэр хаяг өөрчлөгдсөн, тамга тэмдэг өөрчлөгдсөн. Иргэдэд үйлчлэх ёстой үйлчлэгээ бол 2-3 сараар ингэж сунжирж хүн суртал гарсан. Энэтэй холбоотойгоор бүтээн байгуулалтын ажлууд хугацаанд энэ дулааны улиралд хийгдэж амжаагүй. Хамгийн энгийн жишээ хэлэхэд автозам засвар арчилгааны 800 сая төгрөг байдаг. 800 сая төгрөгийг дөнгөж түрүүчийн 7 хоног задаргааг нь хийж чинь. Гэтэл зуны улирал дуусчихад байдаг. Өвөл болж идэг. Өвөлжилтийн бэлтгэл ярьж идэл одоо замаа нөхөх тухай асуудлын задаргааг ярьж байна л да. Энэ бол Улаанбаатар хотод бол эрх барьж байгаа нам үндсэндээ засгалж чадахгүй байгааг л илчилж байгаа. Ийм учраас бид нар бол хотын удирдлагыг бол хурал болгон дээр хариуцлагагүй хандж байна. Хүн амынхаа 57%-ыг амьдарж байгаа 200 гаруй мянган яндан зөөлөх чиглэлээр энэ 3 жилийн хугацаанд нэг ч одоо хуралд асуудлыг өргөн барьсангүй. Гэр ороолын дахин төлөвлөлтийн асуудлыг өргөн барьсангүй. Нийтийн тээврийн парк шинжилгээний асуудлыг өргөн барьсангүй. Улаанбаатар хотод тулгамдж байгаа асуудлыг бол ерөөсөө өргөн барьдаггүй. Хилчих асуудалгүй юм шиг энэ хурал байдаг. Тэгээ цагтаа эхэлдэггүй. Ийм назгай, замбраагүй, зохион байгуулалтгүй ийм байдалтай байна л гэж дүгнэж байгаа. Огцруулах асуудлыг дэмжиж байгаа гэсэн үг үү? Танай намын бүлгээс гарын үсэг зурсан гишүүд байна уу? Одоогоор бол Арчсан намын бүлэгт албан ёсоор бол гарын үсэгтэй бланк бол ирээгүй байгаа. Зүгээр та бүхэндээ их зөв мэдээлэл өгөхөд бол өмнөх жишгүүдийг харахад заавал 15 төлөөлөх зурах бол албагүй байдаг. Нэгч төлөөлөх зураад энийг нийслэлийн иргэдийн хурлаар хотын даргын асуудлыг хилцүүлье гэхэд бол хилцүүлэх юм боломжтой. Шүүхийн шийдвэрүүд ингэж гарсан байдаг. Тэгэхээр одоо гарын үсэг зураад өргөн барьж байгаа тал бол дараагийн чуулган дээр юм ээлжид тус чуулганаар нийслэлийн засаг даргад хариуцлага тооцох асуудлыг өргөн барихын бүрэн боломжтой. Одоогоор бол Арчсан намын бүлэгт бол албан ёсны ийм албан бланктай гарын үсэг ирээгүй байна гэж. Албан бланк нь ороод ирэхэд танай бүлгийн гишүүд гарын үсэг зурх. Мэдээж бүлгийн хурал хийн. Энэ бол улс төрийн дүгнэлт гаргана. Гэхдээ бид нар бол Улаанбаатар хотын засаг даргыг бол ажилдаа хонцын сэтгэлээр хандж гэн гэж үзэж байгаа. Өөрийнхөө рейтингийг өсгөх лайв шоу хийх ажлыг хийж байна. Улаанбаатар хотын түүхэн дурсгалт байшин барилгыг нураах гэж хахад хамгаалж дуурахгүй байна. Тэгж их мөнгө нь багтаж ядаад байгаа бол тэр байшин барилгыг нураах гэж байгаа бол гэр хорооллынхаа дахин төлөвлөлтийг босгооч. Улаанбаатар хотод барьж барих, байгуулах маш олон барилга байгууламж байна. Цэгцлэх, төлөвлөлтийг хэрэгжүүлэх, төлөвлөлтийг буруу хэрэгжүүлсэн орцгүй гарцгүй олон хороолол байна. Сургуулгүй, цэцэрлэггүй олон хороолол байна. Хүүхдүүд нь амрах, зугаалах, тоглох талбайгүй байна. Энийг цэгцлэхийн оронд одоо түүхэн дурсгалт барилга байшингаа нураанлаг энэ хийх ажил олдохгүй юм шиг энэ дэнд очиж лайвл хийнэ гэн ийм хонцын сэтгэлээр менежментгүй ажиллаж байгаа засаг даргыг бол бид нар хариуцлага тооцоход бол бэлэн байгаа. Цагдаагийн хурандаа бүх хотын эзэмшлийн байранд автомат тоглоомын газар ажиллаж байгааг бидэд сурвалжлан хүргэсэн. Тэгвэл энэ асуудлаар өчигдөр 21 цагийн үед цагдаагийн ерөнхий газар Баянгол дүүргийн цагдаагийн 1-р хэлтсийн алба хаагчид хяналт шалгалтыг хийж тухайн байрыг битүүмжилсэн байна. Нэвтрүүлэг цацагдсны дараа буюу 18 цаг 13 минутад би өөрийнхөө одоо утаснаас цагдаагийн газрын 102 гэсэн дугаар руу дуудлага өгсөн байгаа. За та бүхэн харж байгаа 1 минут 36 секунд ярьсан. Өнөөдөр 18 цаг 13 минутад 102 дугаар руу ярьж мэдээлэл өгсөн. За ямар учиртай мэдээлэл өгсөн бэ гэвэл Баянгол дүүргийн 1-р хорооны 11-р байрны 1 тоотод одоо хууль бус тоглоомын газар ажиллаад байна. Энэ газрыг шалгаж өгөөч гэдэг ийм дуудлагыг би 102 дугаар руу залгаж өгсөн 18 цаг 13 минутад. За үүнээс яг 10 минутын дараа одоо цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дарга Баатар хүү над руу залгасан. За 10 минутын дараа залгаад хэлэхдээ за бид яг тухайн газарт одоо цагдаагийн байгууллагаас нийслэлийн цагдаагийн газраас шалгалт хийх гэж байна. Тийм учраас та бүхэн тухайн шалгалтыг ирж одоо сурвалжилж болно гэсэн ийм зүйл ярьсан. За одоо энэ газрыг
онгойлгож 4 эрэгтэй хүн орсон. За ер нь бол энэ газрыг нь нөхцөл байдлыг нааша нэг хэсэг харуулчих зураглаач. Та бүхэн харж байгаа төмөр хаалгатай. За энэ хаалга бол ийм кодтой. Энэ бол гаднаас нь яаж ч тогшоод одоо онгойлгох юм боломжгүй ийм хаалгатай. За орчин нөхцөл бол маш ийм бохир бөөн тамхины иш. За та шалгалтаар явж байна уу? За би нөгөө манай цагдаа эмхий газрын дотоод энэ шалгалтад өргөл гаргасан. Миний төрөлж байгаа газар дээр ийм асуудал үүсэж байна гэд тэрнийхээ дагуу дуудагтаад ирчих. Одоо. Тэгээд би бас одоо энэ дээр юу болоод зариг цэгийн мэдээлэл тавьсан. Тэрний дагуу одоо өчтөр энэ асуудал болсон учраас өнөөдөр одоо би өгдөг удирдлагуудаа илтгэсэн. За би нэг ийм газар төрөөсөлдгөө. За энэний дагуу нэг ийм мэдээлэл өгч байна гэдэг. Тэрнийхээ дагуу сая дуудагтаад ирж байна. За юу ихний байдлаар шүү дээ бид нар хэлээд шүү дээ би 2007-8 онд төрөлсөн. Тэ тэрнээс хойш ер нь бол ирээгүй. А тэгвэл тэр манай нөгөө байрыг төрөөсөлж ийсэн гэдэг байгаа одоо миний төрөлсөн гэдэг хүмүүс давхар хүн төрөөслээд ингээ явж ийсэн нь одоо манай тэр хяналт шалгалтаа ихний байдлаар бол одоо харагдчих л байна. Би таныг ингэж хэлэх болов уу гэж бодож л байсан л да. Ер нь ингэж хэлдэг те. Та тухайн үед түрээслэхдээ хин гэж хүнд түрээсэлжсэн. Түрээсийн гэрээ нь магадгүй танд байгаа юу? Тэр түрээсийн гэрээнүүдийг тэр түрээслэгч нарыг би одоо энд бас дуудсан байна. За одоо баг мэдгүй 7 8 10 жил болж байгаа хаа. Би ер нь энэгээр ирдэггүй. Танай эхнэр ирдэг үү? Манай эхнэр ч баг ирдэг бах уу. Энэ нөгөө одоо тэр түрээслэгч нар мөнгө өгч нь тэ одоо сүүлийн дансаар шилжүүлдэг болсон шүү дээ. Түрээслэгч нараа мөнгө өгч нь. Тэргээр бол түрээс нь хэдэн төгрөг байдгийг хэлж болох. Сая 1.5 сая баялаа байгаа. 1.5 сая. Би тэр мөнгө төргөнд мэдэхгүй байна. 1.5 сая л гэж би одоо хамгийн сүүлд бас манай эхнэртэй чинь нэг л гэр бүл юм чи ярьж байгаа ш. 2019 он гарсаар энэ газар одоо зөрчлийн хуулиар 19 удаа зөрчлийн хуулиар шийтгүүлсэн байна. Тийм баг. 19 удаа шийтгүүлээд л цаашаа яваад идэг Монголын хууль байна. Гэхдээ одоо тэрийг бид нар харин би одоо газар дээр нь ирж штэ дуудагтаад ойлгож байна уу? Танд ерөөсөө одоо энэ байрны эзэн гэж танд ерөөсөө мэддэхгүй юу? Одоо энэ байрны эзэн гэдээ би давхар түрээсэлсэн байгаа хэлээд штэ. Би тэр хоёр түрээслэгч нарт даач мэдэхгүй яг үнэндээ бол. Яг үнэ л хэлээд байна. Тэрнээс одоо мулцах юм уу эсвэл би энд одоо юу гэдгийг ямар нэгэн хууль бус ажиллагаа явуулчаад те тэрийг нууж хаах гэж байгаа бол одоо би үнэхээр одоо хуцаад хайлж өгөөд ерөнхий газрын дахин дараад дэлтгээд би явахд бэлэн байна. Энэ хэдэн метр квадрат вэ бүх утгаараа? Би одоо нэг өргөтгөлийн 2003 онд нийт 200 м баха. 200 м санагч байна. Уул нь бол яг ном журмынхын дагуу бүх чөлөөшөөлийн нийтийн хоолны чиглэлээр аваад би 2000 одоо 5 6 оноос хойш нөгөө хөрөнгө орлогын мэдүүлэг өгж эхэлсэн. Тэрэн дээр бол одоо тусгаал явж байгаа энэ байгаа энэ. Энэ байр чинь орон сууцны зориулалттай байр юм уу үйлчлэгийн зориулалт? Энэ бол одоо юуг нь авсан? Нөгөө зөвшөөрлийн бол нийтийн нөгөө нэг юу хүлээ хоолны чиглэлээр авсан баг. Үйлчлэгийн чиглэлээр. Үйлчлэгийн чиглэлээр авсан баг. За одоо би анх удаага энэ дотор орж иж үзэж байна. Нөгөө манай тэр нөгөө хариуцж байгаа хүмүүс хаана байна? За энд автомат тоглоомын газар байгаа биз? Байна. Угаасаа байна. Тэгэхээр энэ дээр бол одоо би бол бодоо баг хариуцлага хүлээхгүй байх л гэж бодож шít. Би зүгээр өөрчлөлт гуйж байна. Яа энд автомат тоглоомын газар байна гэж би мэдсэн бол энд хизээч юм байхгүй байсан. Тэгэхээр миний нөгөө одоо анхны төрөөслөгчд маань ийм одоо нөгөө давхар ингэж одоо эн чинь угаасаа нөгөө нурах гэж байгаа юм билээ л дээ. Дахин төлөвлөлтөнд орцсон байгаа. Тийм учраас нөгөө хоолны газараар явхаа болоод одоо ийм байгууллагаар давхар төрөөсөлсөн юм байна. 5 хүний харин хүчинд мэдэж явлаа. Тэгэхээр одоо би мэдээж ийм байгаа юм чинь төрөөсөө туслана. Тэгээд энэ бүгдийг одоо манай хууль номын дагуу намайг одоо төтөдөргөө маш олон газараас шалгах бах. Одоо манай дотоодын энэ зүйл өчтөрөөс эхлээ шалгаад эхэлсэн байгаа. Зарим нэг юм тогтоосон баг. Хэрвээ би энэ дээр үйл ажиллагаа явуулаад одоо юу гэдгийг энд оролцоод энэ хаагтахаар нэгчээд идэг гэсэн бол би хариуцлага хүлээх бэлэн байна. Энд урд нь шалгалт хяналт юм хийж ирсэн үү? За энэ хууль бусаар мөрөөдө тоглоом ажиллуулах гэсэн зөрчил бол зөрчлийн тухай хуулийн 5-ын 7 дугаар зүрд заасан байгаа. Эрүүгийн хуулинд бол тийм заалт байхгүй. Энэ газартай бол манай цагдаагийн нэгдүгээр хэлцээс бол эрүүгийн цагдаагийн албатай хамтран нийт 10 удаа нийтдээ 20 сая төгрөгийн торгох шийтгэл оногдуулсан тийм ажилласан байна. Торгуулаа төлдөг үү бид нар? Торгуулийн шийтгэлийг бол одоо шийтгэл оногдуулаад шийтгэл оногдуулснаас хойш 15 хоног өдөр сайн дураараа зөрчил гаргасан идгээд төлөх ёстой. Хэрвээ төлөхгүй л шүүгийн шийдвэр гүйцэтгэх журмаар төлөвлөдөг.
Тэгэхээр торгуулаа төлөөд л ажиллаад яваад исэн юм шүү дээ. Тухайн үед арга хэмжээ зөрчил илрээд тухайн илэрсэн зөрчилдүүл хуулийн дугаар арга хэмжээг нь тооцоод тэр нь бол одоо торгуулаа төлөөд явсан л гэсэн үг. Тэгээд хууль бус газар ингээд үргэлжлүүлээд ажиллаад тахт яагаад ажиллаулаад байдیں۔ Торгуулийн навчаал дахиад нэг удаа хурж ийл торгоол 10 удаа давтагдчих шүү дээ энэ хуулийн зөрчил чинь. Хуулийн заасан арга хэмжээг нь бол тухайн бүрдэн тооцож байгаа. Илрүүлэх арга хэмжээг нь өдөр болгон явуулдаг гэсэн юм. Эмзэг зэг арга хэмжээ нь өдөр болгон албаагч нар шөнийн цагаар ажилладаг байгаа. Хамгийн сүүлд 19 оны 9-р сарын 7-ны өдөр аяны газар бас 2 сая төгрөгөөр торгох. Дахин ажиллахгүй энэ газар ажиллахгүй байх талд нь юу хийсэн? За энэ албаагчийн үйл ажиллагаатай холбоотой энэ асуудал бол гэрээ контракт энэ бол мэдээж маа дотоодын шалгалтаар ажиллагатай явагдана. Үнэхээр энэний ард цагдаагийн албаагч байгаад ингээд энэ хууль бус үйл ажиллагаа явуулдаг байсан юм уу? Эсвэл энэ хуулийн дагуу арга хэмжээ аваад тодорхой хугацаанд хаагдчихад бид нар өнөөдөр энэ бүгд юмыг нь хураагаад юм уу аваад яваад ах юм хэрэгц орчин байхгүй. Тийм ээ. Тэрийг та бүхэн бол бас ойлгох хэрэгтэй. Хуулийн хүчин төгөлдөр үйл ажиллагааг бид нар явуулна шүү дээ хуулинд. Энэ тоглоомыг нь хураадаг юм уу? Хураах үндэслэл байхгүй. Нөлөөлөх тийм байна. Тэгэхээр одоо энэ дээр бол холбогдох шалгалтуудыг за энэ нэгэнт одоо энэ цагдаагийн албаагчтай холбоотой мэдээлэл гарсан учраас одоо Баянгол дүүрдэх цагдаагийн газрын 1-р хэлтсэн жижигхэн бүрэлдэхүүн ирсэн байна. Хөө болохоор юу гэхгүй гэхээр би одоо энэ түүхтийн царийг бол нэг удаа л харсан баг. Тэрнээс хойш хараагүй. А тэгэн гол манай давхар төрөөссөн юм байна л да. Энэ 18 оны 6 сар би төрөөссөн. Яг тухайн үед болохоор тоглоом гэдгийг бол ерөөсөө мдээгүй. Зар дээр зар тавиад, шуурхай зар дээр зар тавиад тэгээд нэг Тимка гэдэг нэг хүн ирээд төрөөслээд тэгэл 2 сая 500-аар төрөөслээд ийшээ орсон. Та энд одоо ямар ажил эрхэлдэг вэ? Би энийг төрөөсөлж хэлж байна. Төрөөслөө. Төрөөслээд юу хийх вэ? Энэ автомат тоглоомыг ажиллаж байна. Хэдэн хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг байна? За цөөхөндөө 2 гуруулаад. Та худлаа яриад байна. Би дотор нь орж ирж ажилласан. Хамгийн багадаа 10 хүн ажилладаг. Гадаа хичнээн камер байдаг бай. Тэгвэл гадаа чойр урталтай 4 камер л шүү. Энэ камерууд юу хяндаг? Энэ орж гарч байгаа хүмүүс их юм шүү. Ямар хүмүүсийг нь оруулаад ямарыг нь оруулах байх юм? Тэгээ байнгын тоглолтог ордог гардаг хүмүүс л байдаг шүү. Та өдөрт хэдэн төгрөгийн ашиг болдог вэ? Тэр тодорхой биш шүү. Багцаа байдаг шүү. Хамгийн багадаа хэд болох вэ? Болохгүй ч үе байж надаа. Ихтэй хэд болох вэ? Янз бүр 4-500 сая алдахтаа хэдэн саяг шалтан бас 1-2 сая 5 сая 500 янз бүр тэр чинь ямар яг тогтцсон тийм юу байхгүй. Энэ мөрөөдтэй тоглоом автомат тоглоом ажиллуулах нь Монгол улсын хуульд хориотой гэж та мэднэ те? Мэднэ. Тэгээд яагаад ажиллаулдаг? Би яг зүгээр энэ хүмүүсээс дамс оруулсаад ашигтай байдаг гэхээр л нэрэл ашигтай байдгийн байх гэсэн чинь ямар ч ашиг алга би энэ дөөрөө баг алраацсан. Хоёр удаа цагтаа орж ирээд яг одоо мөнгө олохгүй л нөгөө алдсан мөнгө олохгүй хүн чинь алдсан 15 таа гэдэг л тэр болж шүү дээ. Яг амьдрал дээр бол. Энэ хичнээн гэж байгаа юу? Хууль бус гэдэг юм байна. Мэднэ. Энэ хичнээн төрлийн тоглоом байна. Одоо 6 төрлийн юм байна. Тэгэхээр өөр хүмүүс өөрөө цагдаагийн байгууллагад 2 удаа торгуулсан 2 сая төгрөгийн торгуул хамгийн сүүл сая 9 сарын 7-нд өгснөөс хойш ямар ч үйл ажиллагаа явагдаагүй. Бүх тоглоомыг эвдсэн. Бүх юмнууд хураагдсан. Хин эвдсэн. Орж ид хураасан цагдаа нар нь эвдсэн, эвдхийн эвдээд хурааж авах нь хурааж аваа явсан. Тэгэл тэрнээс хойш ямар ч үйл ажиллагаа байхгүй гэж зогссон. Тэгээд тоглоомоо эвдүүлчихэд та цагдаагийн албаагчд гомдол гаргасан уу? Гаргасан. Би олж уулзах гэж чадахгүй шүү дээ. Олдохгүй шүү дээ. Хин гэдэг нь. Тэгээд та ер нь одоо бол хохирчоод байгаа хүн. Ер нь бол би хохирчоод шүү дээ. За хоолны газрын зориулалтаар гэрээ хийсэн. За үүнийг нь цаашаа давхар түрээс байсан байна. Одоо мдээгүй байсан. Миний одоо эзэмшлийн газарт ийм зүйл явагдаж байсныг мдээгүйхээ төлөө уучлал хүсэж байна гэсэн ийм мэдээллийг бол өгч байна. За тэгвэл одоо түрээслэгчдэд буюу одоо Түмэн баярын тухайд ашиг болох зорилгоор энэ үйл ажиллагааг явуулж исэн хууль бус гэдгийг нь мэддэг гэсэн ийм тайлбарыг одоо хэв нэг өгч байгааг та бүхэн бас харж байгаа. За 2018 онд 5 удаа, 2019 онд 10 удаа зөрчлийн хуулиар одоо торгуул хүлээж байсан чи энэ газар цаашаа үргэлжлээд явах одоо ажиллаад байдаг. За учир нь бол одоо зөрчлийн хуулиар цагдаагийн байгууллага энд одоо хууль бус зүйл явагдаж байна гэдгийг мэдсэн ч тухайн иргэний эд хөрөнгийг хураах одоо ийм хэрэгцүүн үндэс байхгүй. За эрүүгийн хуулиас энэ мөрөөдтэй тоглоом автомат тоглоомын асуудал эрүүгийн хуулиас хасагдсан. За зөрчлийн хуулиар зөвхөн одоо торгох шийтгэл оногдуулах ийм хуулийн заалт байгаа гэдгийг бас хэлж байна.
Цагдаагийн урандаа бүх бат нь 2016 онд тээврийн цагдаагийн газрын урьдчилан сэргийлэх хэлтсийн дараагаар томилогдсон. 2018 онд түүний 1 жилийн орлого 17 сая, гэр бүлийнх нь орлого 259 сая төгрөг байжээ. Нийтийн эзэмшлийн 2 орон сууцтай үйлчилгээний зориулалт бүхий 3 объект эзэмшдэг нь нийтдээ 1.7 тэрбум төгрөгийн өртөгтэй. Мөн бүх бат хурандаа 246 сая төгрөгийн үн бүхий 2 автомашинтай 18 сая төгрөгийн үнэт эдлэл урлаг түүхийн эд зүйлтэй гэдгээ авилгатаа тэмцэх газрын хөрөнгө орлогын мэдүүлэгтээ дурдсан байна. Манай улс хуулиараа мөрөөдөд тоглоомыг хориглодогч ийм үйл ажиллагаа явуулдаг газрууд маш олон байдаг. Бид энэ төрлийн бас нэгэн газрын талаарх мэдээллийг цагдаагийн байгууллагад өгснөөр Баянгол дүүргийн 14-р хороонд байх өөр нэгэн газарт мөн л гинтийн шалгалтыг хийж битүүмжилсэн байна. Тухайн тоглоомын газарт 20 орчим иргэн байсан юм а. Хууль ёсоор мөрөөдөд тоглоом зохион байгуулах гэсэн зөрчлийг үйлдвэрлэсэн зөрчлийн хэргийн газарт бол ирсэн байна. Одоо манай шуурга бүрэлдэхүүн хэргийн газар үйлчлэгийг хийж байна. За энэ одоо үйлдэл дээр одоо зохион байгуулсан одоо эзэмшигчийн одоо хинд одоо хариуцлага тооцох ер нь тоглосон хүмүүс нь энд одоо хичнээн төрний гүйлгээ хийсэн ч гэдэг юм те одоо шаардлагатай ажиллагааг явуулж тогтоох ажиллагааг авна. Тэгээд зөрчил үйлдэгдсэн нотлогдоод хуулийн дагуу хариуцлага хүлээлгэнэ гэдэг. Энэ газарт одоо сая шалгалт хийх нийт хичнээн хүн байсан бай, урьдчилсан байлаа. За сая одоо энэ талаас одоо энэ хой талын хаалгаар авах одоо энэ таал хаалгаа гараад онгоолгож цухтааж сая бид нар гадналт нотолт хийсэн байсан болохоор одоо гадаа байсан хүмүүсийн дотроос гар цухтаасан бүх хүмүүсийг оруулж ирсэн одоо энэ хойно байна тийм ээ. Одоо энийг би одоо хариуцаад ажиллаж байгаа би одоо ингэж байгаа гэсэн хүн бол одоо би гэж гарч ирэхгүй шүү дээ. Тэгэхээр тэдэргүй энэ хууль хэлтийн байгууллагад одоо шалгаж яасан хүмүүс одоо өмнө бас арга хэмжээ тооцогч байсан удаа бол байгаа. Яг одоо хэдэн удаа дургуулсан гэдгийг бол одоо мэдээлэл харахгүй би хэлэх боломжгүй байна. Ер нь л өмнө нь энэ арга хэмжээ тооцогч байсан удаа бол байгаа тийм. Одоо энэ хойно байгаа хүмүүсээс л одоо хариуцж ажиллаж байсан зохион байгуулсан хүмүүсийн нэг нь байгаа шүү дээ. Тэгэхээр одоо би энийг ажиллаж байсан гэж хэлэхгүй би энийгээ нуугаад байна л да. Шалгалтын хувьд бол энэ л тогтоогдох хэрэгтэй. Одоо сая бужигнаад би тоолж бол амжсангүй тийм. Эндээс хаалга онгоолоход энэ хаалгаараа гараад цухтаасан бүх хүмүүсийг бид нар сайн хөтөлтэй гэдэг бүгдийг буцаад оруулцаад энэ миний хойд үлрээ байж. Энэ газар одоо дахиад энэ мөрөөдөд тоглоомын үйл ажиллагаа явуулахгүй гэж хэлэх юм баталгаа боломж байна. Хуулиндаа бол одоо энэ хуулиусаар одоо энэ тоглоомыг хураана гэсэн заалт авахгүй. Хэрвээ зохион байгуулсан ажилуулсан бол торгуулийн арга хэмжээ авна л гэсэн санкцтай байна. Тэгэхээр одоо энэ зүйлийг нь хураагаад одоо устгад оруулах юм уу эсвэл улсын орлогох тийм хуулийн санкц байхгүй бол одоо хуулийн заасан хариуцлагын л оногд болно. Тэгээд шалгалтыг бол тасралтгүйгээр л өгч байна. Ер нь бол одоо эмзэг цэг гэдээслийн хотын хэмжээнд 2 жил гаруй эмзэг цэг гэдэг нь шалгалтын ажиллагаа шөнө болго явагддаг. Энэ албад одоо ажил арга хэмжээнд бол одоо бүх дүүргийн цагдаа гэж шүү тодорхой бие бүрэлдэхүүн бол өдөр болгон хяналтыг бол тавьдаг. Илэрж байгаа зөрчлүүд нь одоо сая 5 хүн нүүдэнд харлаа шүү дээ. Камержуулсан, бүрэн камержуулсан хин ирж гин хаанаас яаж ийн гэдэг нь бол цагдаа орж ийн үгүй гадаа ирж ийн үгүй гэдэг бүрэн хянаад байгаа болохоор тэр болгон маргааш шалгатаар бол илэрсэн удаа бол нэлээдгүй байгаа л да. Гэхдээ тэр илэрсэн зөрчил болгон дээр хуулийн хариуцлагыг оногдуулдаг. Гэхдээ хаалга бүдэ тайлахгүй одоо хүн дотор нь одоо байгаа хэсэг нь мэддэхгүй тийм үед бол одоо энэ дотор ажиллажсэн ч гэсэн дотор бид нар мэдхгүй тэгээ илрүүлэх боломжгүй тийм үйл ажиллагаа бол явагдсан л гэсэн үг шүү дээ. Ер нь бол цагдаагийн байгууллага энэ хууль бус үйлдэлүүдтэй тэмцээд байна. Хууль нь одоо торгохоос өөр асуудал байдгүй нэг 2-300 мянган төгрөгөөр ч юм уу торгодог. Тэрнээс өөр одоо шийтгэл байхгүй болохоор энэ газраа цаашаа ингээл байгаад байна. Өөрөөр хэлбэл хуулиараа энэ мөрөөдөд тоглоомын толгойг хилээд байна гэж хэлэхэд буруудах юмгүй байна. Ер нь хуучин эрүүг хуулинд бол энэ мөрөөдөд тоглоом зохион байгуулах энэ үйлдэл эрүүг хуульд гэмтрэх тооцогддог байсан шүү дээ. 2017 оны 7 сарын 1-ээс хэрэгжсэн шинэ эрүүг хуулинд бол ийм заалт байхгүй. Зөрчлийн тухай хуулинд энэ үйлдэл одоо зөрчлийн тухай хуулийн 5-7 дугаар зүйлд мөрөөдөд тоглоом зохион байгуулах гэсэн зөрчил байгаа. Энэ 5-ын 1-р зүйлд нь 5-7-гийн 1-р зүйлд нь хөзөр шоо ашиглаж тоглодог шүү дээ. Тэр үйлдэлийг нь зохион байгуулсан бол 501 хичээр торгох 5-7-гийн 2-р зүйлд нь бол одоо үр дүнг нь үрдсэн төсөөлөх боломжгүй аз туршид тоглодог мөрөөдөд тоглоомын газар хууль бусаар мөрөөдөд тоглоомын газрыг ажилуулсан зохион байгуулсан бол хүнийг 2000 нэгжээр буюу 2 сая төгрөгөөр хуулийн этгээдийг 20,000 нэгж буюу 20 сая төгрөгөөр торгоно л гэсэн хуулийн заалттай. Хэдүүлээ тоглож байсан та? Хөвгий ганцаар очсон. Хэдэн төгрөгөөр тоглосон?
Хэдэн төгрөгөөр тоглосон бэ? Мөнгө алдчихсэн үү, хожчихсэн үү? Үгүй би анх удаа л үзчихсэн. Дагаал ороод ирсэн шүү дээ. Найдаж маа. Тэгээд тоглож амжсан уу? Үгүй би тоглож ийм мэдчихөө гэсэн. Ийм мэдхгүй зүгээр анх удаа л орж харсан. Өнөөдөр түрүүхэнд орж ирсэн шүү дээ. Ойролцоогоор хэдэн төгрөгөөр тоглож байна? Бид 20,000-аар тоглож л гарах гал. Ер нь одоо хүмүүс ирэх мөнгөөр тоглож байгаа харагддаг. Энэ бол нэг их мөнгөөр тоглодог тэр тоглоом нь бол биш шүү дээ. Тэр их мөнгөөр тоглодог тоглоомч тусдаа өөр юм байдаг. Хаа нэг юм. Тэр зүгээр хоорондоо тэр хөзрөөр тоглодог тоглоомч л их мөнгөөр тоглодог. Энэ бол зүгээр автомат шүү дээ. Таад мөнгөө бэлнээр өгдөг юм уу? Одоо касс гэдэг юм одоо нэг ирэх авдаг хүндээ. Юу шүү дээ бэлнээр л өгч шүү дээ. Одоо аль хүмүүс гэсэн үг үү? Одоо энэ тоглож байгаад баригдсан хүмүүс. Одоо энэ бүх хүмүүсийг шалгана. Тоглож байгаа тогтоодох юм бол түрүү хэлсэн зөрчлийн хуулиар арга хэмжээ тооцсон. Зохион байгуулагчдаар нь арга хэмжээ тооцсон. Тэгэхээр энэ дээр нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энэ дээр энэ тоглоомын автомат тоглоомын газрын мөрөдө тоглоомын үйл ажиллагааг зөрчлийн хуулиар зохицуулсан. Энэ дээр бол шалгалтууд бусад газрууч гэсэн адилхан хийгдэнэ. Энэтэй бол цагдаагийн байгууллага ажиллаад харин эвлэл мэдээллийн байгууллагын та бүхэн бас энэтэй хамтарч бид нартай ингэж ажиллаж цаашдаа ч олон зөрчлүүдийг илрүүлэх хэрэгтэй. Иргэд ч гэсэн энэ одоо энэ мөрөдө тоглоомын үйл ажиллагаатай холбоотой мэдээлэл авах юм бол цагдаагийн байгууллагад ирүүлж биш алах хэрэгтэй. Энэ үйл ажиллагаатай бол цагдаагийн байгууллага тасралтгүй л ингээл шалгаал холбогдох хуулийн дагуу арга хэмжээ аваад тооцоод явдаг баг. Манай сурвалжлагын мөрөөр Баянгол дүүрэгт хууль зөрчин үйл ажиллагаа явуулж байсан мөрөөдөө тоглоомын 2 газрын хүү ил болж цагдаагийн байгууллагаас шалгалт хийж эхэлсэн. Хамгийн гол асуудал нь манай улс мөрөөдөө тоглоомыг хуулиараа хоригдогч ял шийтгэл нь маш хөнгөн байгаа нь энэ төрлийн үйл ажиллагаа цэцэглэх шалтгаан болж байгаа юм. Тодорхойлбол мөрөөдөө тоглоомыг эрүүгийн хуулиас хасч зөрчлийн хуулиар шийддэг болсон. Ингэснээр мөрөөдөө тоглоом зохион байгуулагч этгээдүүд 2 сая төгрөгийн торгууль төлөөд л хаягаа өөрчлөөд өөр газарт үйл ажиллагаа явуулсаар байгааг их сурвалжууд хэлж байгаа юм. Өнөөдөр баялаг бүтээгчдийн форум боллоо. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авахын тулд төсөл сонгон шалгаруулалт нээлттэй болсон ч баялаг бүтээгчид үйлдвэрлэгчдийн хувьд энэхүү хуульд сэтгэл хангалуун бус байгаа юм. Харин өнгөрсөн жилийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээл авсан албан тушаалтнуудын 90% нь зээлээ төлчихсөн гэх мэдээллийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас өгч байгаамаа. Санийч сонгон шалгаруулалт тэгэхээр шударга явагдав. Гэхдээ бол сонгон шалгаруулалтанд энэ жил бол манайх ороход бол эхний шатнаас л асагдсан л да. Тэгэхээр маш олон одоо шалгуур үзүүлэлтүүд байдаг. 30 гаруй нарийнда бол тийм шалгуур үзүүлэлт. Одоо үндсэн нэг 14 шалгуур үзүүлэлт байгаа. Тэрэн дотор нь бол тэнцэж орно гэдэг бол ялангуяа маш бэрхшээлтэй байгаа л да. Манайх бол нэлээд хүмүүс мэддэг үйлдвэр гэж боддог шүү дээ энэ олон жилийн хугацаанд. Тэгэхэд бол манайхыг тэр сонгон шалгуулалтыг хийж байгаа гол мэрэгчлэлт нь бол мэдэхгүй сонсоогүй байх жишээтэй. Чиний хүн яг ажлын байраар хангаж. Манайх бол ер нь бол нэг үүсгэн байгууллагад готлон үйлдвэрлээд 10 гаруй жил болж байна. 10 гаруй жилийн хугацаанд бол ер нь доктортой 10 гаруй хүнийг ажлын байраар хангаад цаашлаад хэрвээ өргөжин тэлээд явбал их олон хүнийг ажлын байраар хангах шинэ санаа, шинэ инновацийн санааг нэвтрүүлэх ийм чиглэлтэй ажиллаж байгаа л да. Саяхан хуулинд нь бол өөрчлөлт орсон тий. Тэгэхээр яг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хуулинд одоо чөдөр тушаа болж байгаа өөр зүйлүүд бас байна уу? Таны бодлоор? Ер нь бол баялаг бүтээгчд жижиг дунд үйлдвэрлэгчид шинэ гарсан хуулийнхаа талаар нарийн сайн ч мэдэхгүй явцгааж байгаа байх гэж бодож байна. Миний хувьд ч гэсэн баялаг бүтээгчтэй холбоо шинэ гарсан хууль нь маш их олон санаанууд хийж одоо хамтарч ажиллаж оролцож ингэж энэ бүх хугацаанд айгүй их хэлцүүлгүүдийг хийж ингээд энэ хууль маань төрсөн. Хууль маань ер нь 8 оноос хойш ингээд олон жилийн дараачаар энэ ямар тач хуультай болчлоо. Хамаагүй илүү дэвшилттэй сайн хууль болсон байх ёстой гэж бодож байгаа. Магадгүй үнэтэй байгаагаас үүдээд иргэдийн маань худалдаа авалт бага байж магадгүй тий нэг талаараа. За энэ бол яг яхахгүй үнэн зүйл. Тэгэхээр өнөөдөр үнэхээр яг энэ Монголд үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн бол нэг талдаа үнэтэй байх зүгээр аргагүй юм а. Яг гэвэл бид энэ өнөөдөр өөрсдөө бараа материал даваагаа бол түгүйдээ үйлдвэрлэж чадахгүй байна. Бүгдийг бол түгүйдийг бол дандаа урдаас авдаг. Дээр нь бид нар нэмэн өртгөн шингээгээд байрны түрээс ажилтны зардлаа нэмээд ингээ гарахаар яалтч үнэтэй бол таарч. Гэхдээ бид бол одоо яаж одоо тийм бүтээгдэхүүнийхээ өртгийг багасгах уу? Яаж бэлэн бүтээгдэхүүний өртгийг бага үнээр гаргах уу гэдэг дээр бол маш их одоо ажиллаж байна.
Ингэснийхээ хүчээр одоо нэг малчтын орлого нь юу вэ? Малчтын одоо орлого төгөрсөн тэр дулаан хувцсыг үйлдвэрлэлээ зах зээлд гаргахыг гээд бол зорилттой ажиллаж байна. Тэгээд ер нь бол одоо малчтын эрэлт хэрэгцээ гэдэг бол нөгөө яг дулаан хувцс бол маш хэрэгтэй. Яг л малчт бол одоо нөгөө яг энэ өвдөг буюуд нуруугаараа маш их даарч идэг. Тэгээд тэр эрэлт хэрэгцээнд дээр нь тулгуурлаад манай компани бол одоо нэг дулаан хувцс үйлдвэрлээд гаргаж байна. Өнгөрсөн жилийн тухайд бол маш олон албан тушаалтан эрх мэдлийнхаа давуу байдлыг ашиглаад жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан байдаг. Тэгэхээр яг эдгээр хүмүүсийг маань одоо нэрийг ч юм уу зарлах боломж байдгүй. Яг хичнээн хүн авсан юм бэ? Албан тушаалаа уруулан ашиглаад тавал саяхан ажил авсан байгаа шүү. Тэн дээр мэдээлэл байгаа юу? За бидний зүгээс бол яг одоо жижиг дундын сангийн өнөөдрийн 695 зээлдэгчээс яг тухайн одоо 76 гишүүнтэй холбоотой одоо зээл авсан асуудал бол байхгүй. Эрх бүхий албан тушаалтантай холбоо бүхий гэж яригдж байгаа асуудлууд бол тухайн одоо хууль хяналтынхан байгууллагаар тогтоогдоод хэрвээ одоо эрх бүхий албан тушаалтан ямар нэгэн байдлаар нөлөөлөө жижиг дундын сангаас зээл авсан тогтоогдох юм бол мэдээж одоо дараагийн шатнаар явах бах. Тэр талаар бол бид нар тодорхой мэдээлэл алга. Гэхдээ эдгээртэй холбоотой гэсэн одоо нэр бүхий албан тушаалтантай холбоотой нийтдээ нэг 25 иргэн аж ахуйн нэгж 20 гаруй иргэн аж ахуйн нэгжийн зээлийн 17 тэрбум төгрөгийн асуудал яригддаг. За энэ хүрээнд бол одоо эдгээр 17 тэрбум төгрөгөөс өнөөдрийн байдлаар 16.4 тэрбум төгрөг нь бол барагдчихсан. Одоо буцаага зээлийг төлсөн гэсэн үг. За нийтдээ одоо 665 сая төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй энэ маань бол хэвийн төлөлттэй ингээ явж байгаа. Тэгэхээр бол цаашдаа бол бид хүн одоо янз янзын одоо өндөр дээд албан тушаалтантай холбоо бүхий иргэн аж ахуйн нэгж зээл олохгүй тулд энэ удаагийн зээл дээр бид нар бол нийтдээ одоо өндөр дээд албан тушаалтантай 1000 гаруй иргэн аж ахуйн нэгжтэй холбоотой одоо зээлийн анх одоо сонгон шалгаруулалт эхлэхэд бол бид нар хүн одоо шалгаж за энэ одоо нийтдээ Монгол улс даяар бол энэ жил 2740 гаруй иргэн аж ахуйн нэгж зээлийн хүсэлтэд ирүүлсэн. За үүнээс бол бид хүн одоо регистрийн дугаар, байгууллагын регистрийн дугаар, иргэний регистрийн дугаар нь шалгаж үзээд ямар нэгэн өндөр дээд албан тушаалтанд хамааралгүй иргэн аж ахуйн нэгж хамрагдаагүй гэж үзэж байгаа. 2018 оны санхүүгийн жилд нийгмийн даатгалын тухай хуулиар хүлээсэн үүргээ нэр төртөөгөөр биелүүлэн ажиллагчдынхаа нийгмийн баталгааг хангаж нийгмийн даатгалд бүрэн хамруулсан нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тайлангаа хугацаанд нь өгсөн 15 ажил олгогчийг шалгаруулсан юм а. Шилдэг ажил олгогчоор оюут толгой компани Эрдэнэ төлөвлөлтөөр Хаан банк, Tesco Group, Bolt Төмөр өрөө гол, Support Services Mongolia хувьцаат компани, Дархан уул аймгийн Улаанбаатар төмөр замын 1-р анги, Цайрт минерал, Санхүүгийн засгийн сургууль, Эрдэм Транс, Eforik Mongolia, Alтай Трест, Баян Улгийн аймгийн Цэглхан шугам сүлжээний газар, Хужир Таршаан цовлол зэрэг аж ахуйн нэгжүүд шалгарч хүндэт өрөмжлөлөө гартаа авсан юм а. Албасын нийгмийн даатгалын ерөнхий газрын даргын одоо тушаалаар батлагдсан журам байдаг. Журмынхаа хүрээнд бид нэр харьяа хэлцүүдээс материалыг хүлээж аваад ерөнхий газар дээр шалгаруулдаг байгаа. За энэ жилийн онцлог гол онцлог нь юу вэ гэхээр аслагдсан одоо аймаг ялангуяа Баян Улгийн аймгаас гэдэг юм Өмнөгов аймгаас бусад одоо аймагуудаас шилтгэн шимтгэл төлөгчнөр шалгарсан бас онцлогтой байгаа. За ер нь өнөөдрийн одоо 15 аж ахуйн нэгжийн хувьд бол нийгмийн даатгалын байгууллага жилдээ 1.1 их 80 төгрөгийн орлого бол цуглуулдаг. Энэ орлогын одоо нийтдээ 19.5 мянган даатгалчид төлөөлж байгаа. 143.5 тэрбум төгрөг гэдэг маань нийт орлогын бараг 10% эзлэж байгаагаараа бас өнөөдрийн дарга хэмжээний онцлог нь энд оршиж байгаа. За энэ 2019 онд бол бид одоо танд орхон найс хүлчлийн жил болгоод зарласан. Энтэйгээ уялдуулаад ялангуяа ажил олгогч руу чиглэсэн бид нийгмийн даатгалын шимтгэлийн одоо тайлан тон гар хэсгээр хүлээж авдаг болсон. За мөн гар утасны аппликейшнуудыг бол даатгуулагч руу чиглэж бол гаргасан байгаа. За гар утасны аппликейшнээр дамжуулаад иргэн сайн дурын даатгалын гэрээгээ хүртэл хийж болно. За холбогдох одоо өөрийнхөө нэрийн даасны мэдээлэл гэдэг юм уу бусад одоо мэдээлэл нийгмийн даатгалтай холбоотой мэдээллүүдийг авах бол бүрэн боломжтой байгаа. За мөн одоо манай усны зорж хийж байгаа нэг том ажил юу гэхээр нэгэнт одоо бид зорилгоо тодорхойлоод танд орхон найс хүлчлийн жил болгосон. Аль болохоор иргэдийг одоо чирэгдүүлж байгаа үйлчилгээнүүдийг иргэд бол чирэгдүүлж байгаа гэж ярьдаг тийм ээ. Үйлчлэгэнд ойртуулах чиглэлээр бид архивын лавлагыг иргэдийг одоо ялангуяа 95 оноос хойш нийгмийн даатгалын мэдээллийн санд байгаа архивын лавлагыг иргэдийг өөрсдийн одоо явуулахгүйгээр нийгмийн даатгалын хэлц хоорондоо солилцох ажлуудыг хийгээд хэрэгжүүлээд бол эхэлсэн байгаа. Нийтдээ нэг 6600 орчим ажилтлагчтай. Тэгээ энэний одоо нийгмийн даатгалын төлөлт бол үйлдвэр сайн ажиллаж байгаа болохоор
ямар ч одоо хүндрэлгүй ажилчдынхаа нийгмийн даатгалыг цаг хугацаанд нь бүрэн төлж байгаа. За 2019 оны 9 сарын байдлаар нийгмийн даатгалын шимтгэлд 40 гаруй тэрбум төгрөг өнөөдөр төлөвлөлээд байна. За 16 онд манайх нийгэм соёлын арга хэмжээнд нийтдээ нэг 60 орчим тэрбум төгрөг зарцуулж байсан бол 2019 оны жилийн эцсийн хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр нэг 100 орчим тэрбум төгрөг зарцуулагдахаар тооцоо гарч байгаа. За 6600 ажилчнаас гадна 2300 одоо дэвтгүр тогтоолгосон ажилчид байдаг. Энэний нийгэм соёлын арга хэмжээнд мөн Эрдэнэ төлбөр өөрсдийнхөө үйл ажиллагаанд мөнгө төгрөг зарцуулдаг. 2018 оны санхүүгийн жилд нийгмийн даатгалын тухай хуулиар хүлээсэн үргээ нэр төртөөгөр биелүүлсэн эдгээр аж ахуй нэгжүүдэд нийгмийн даатгалын шимтгэл төлөвч 45.6 мянган ажил олгогчоос шилдгээр нэрлэгдсэн эдгээр байгууллагын тугийг жилийн турш нийгмийн даатгалын ерөнхий газрын өмнө мандуулан алдаршуулахаас гадна цаашаа тухайн байгууллагаас томилогдсон бие төлөөлөгчөөр дамжуулан нийгмийн даатгалын байгууллага хүлээгдэлгүй шуурхаа үйлчилж хамтран ажиллах юм а. Нийслэлийн тэргүүний их засаг лицей сургуулийн аялгууд хүүхэд нас урлагийн бага наадам амжилттай эхэлж энэ өдөр 1-5 дугаар ангийн сурагчид бэлтгэсэн тоглолтоо үе тэнгийн найз нөхөд ах эгч дүү нар болон эцэг их эрдэмтэн багш нарынхаа өмнө өргөн барьсан юм а. Энэ удаагийн урлагийн наадамд бага ангийн нийт 13 бүлгийн 274 сурагч оролцлоо. Урлагийн наадамд оролцсон ангиуд найрал дуу, гоцлол дуу, хамтлаг дуу, гоцлол бүжиг, орчин үеийн бүжиг, уран уншлага, хөтлөгч гэсэн урлагийн 8 төрлөөс гадна хошин мюзикл, сонгодог болон шинэ хөгжмийн төрлүүд, чөлөөт, гоц үзүүлбэр гэсэн урлагийн бусад төрлүүдээр оролцсон юм а. За манай нийслэлийн тэргүүний их засаг лицей сургуулийн аялгууд хүүхэд нас урлагийн наадам 21 дахь удаага ингээд амжилттай зохион байгуулагдчихэ. Жил болгоны намар хичээл орсны дараа бүх сурагчид маань оролцож авиас чадвараараа уралцдаг. Гэхдээ энэ бол уралдах нь гол биш. Одоо хүүхдүүд өөрийнхөө авиас чадварыг нээж энэ жил одоо уран уншлагаар оролцож исэн бол дараагийн жил бүжгээр оролцдог ч юм уу тий. Өөрийнхөө бүх талын авиасыг нээж хөгжүүлэх боломж олгодог ийм хүүхд болгоны хүсэл хүлээдэг том урлагийн ажил байгаа. За энэ жилийн урлагийн наадам маань 1-р 20 жилийн одоо тийм ээ бүтэн тайлан гэж хэлж болно. А 2-р бол сурагчид маань бас зуны амралтынхаа хугацаанд өөрийнхөө авиас чадварыг яаж хөгжүүлсэн бэ гэдгийг харуулж байгаа. А өнөөдрийн хувьд бол зөвхөн багангийн сурагчид маань одоо урлагийн наадамд оролцож өөрсдийнхөө сурсан дуу бүжгээрээ одоо оролцож байна. За тэгэхээр энэ жил хэдвэр анги юм нэ дөө? 5 бэ. За өмнө тэмцээн урлаганд оролцож ирсэн үү? Оролцож ирсэн. За шагнал авч ирсэн үү? Авч ирсэн. За ямар яваа тэмцээнд оролцож ирсэн? Тийм жанжин клуб гэх зөндөл тэмцээнд орж ирсэн ш. Бүжиглэхийн юу нь гоё вэ? Бүжиглэхийн юу надад бол ингээд хөдөлгөөн одоо ингээд хөдлөө штэ. Надад тэгхэн илүү гоё санагддаг. Тэгээд надад бол бүжиг илүү гоё сонирхолтой юм шиг надад тэгж санагддаг. Сая урлагийн үзлэг дээр ямар бүжиг бүжиглсэн? Би одоо Монгол тэнгүүдэ чөлөөт бүжиг бүжиглсэн. Ер нь бол би дандаа Монгол бүжиг гоцлолоор бүжиглдэг. Сая гоцлолоор бүжиглсэн үү? Аха. Баярлалаа амжилт хүсье. Баярлалаа. Аха урлагийн үзлэг хөтлөө. Надад бол хөтлөх амар гоё байдаг. Тэгээд би одоо 5 жил хөтлөж байна. Туршлаач чинь үү? Гоё, өстой гоё. Тэгээд эхэндээ 1-р ангид амар сандрал амар юу байдаг гэсэн. Тэгээд 2 3 4 5-аас эхлээд амар гоё болсон. Тэгээд би өөрөө том болоод сэтгүүлчлэхийг хүсдэг болсон. За шүлэгчдэг үү? Шүлэгчдэг. Зүгээр шүлэг зохиохтой сайн. Ээж шүлэг ялангуяа бас шүлэг уншихтай маш их сайн. За баярлалаа амжилт хүсье. За чиний хувьд хэддэг жилдээ хөтлөж байна? Эхнийхтэй. Тэгээд найзаасаа суралцаад туршлагачих гад явж. Хүндрэлтэй юм байна уу? Ингээ хөтлөхөд анх удаа хөтлөхөд байхгүй. Байхгүй. Аха. Ер нь тоод уншихгүй, унжгаар уншчихад л хэцүү. Одоо ингээд урлагийн номеруудаас ч юм ингээд таалагдж байгаа нэмрүүд юм болоод өнөр нь гоё оролцож байсан. Жохон ер нь мөртлөө амир дөргөө авч ирсэн сайн. За аниг хэдвэр анги вэ? 3-ын Б. За урлагаас хэд удааг орж ийн? 3 дахь удаагаар орж. Гоё алдсан ах гоё болж ийн. Гоё болж ийн юм. Дуу бүжиг ер нь гоё болж. 2019-с 2020 оны хичээлийн шинжилэл нь их засаг лицей сургуулийн түүхэн 20 жилийн ой тохиож байгаагаар онцлог өгөөд анги бүр өөр өөрийн онцлогийг харуулсан тоглолтоороо өрсөлдөж шилдэгүүдэд тодрууллаа. Одоо үзэгч та бүхэндээ үргэлжлүүлээд цагаагаар мэдээллийг танилцуулж байна.
Эрхэм үзэгч та бүхэндээ Пүрэв гарагийн халуун цэг мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Хамтдаа байсанд баярлалаа. Маргааш эргэн уулзтлаа. Түр баяртай.